нэг хоёр асуудал хэлэх гэж байгаа маа. Нэгдүгээр асуудал нь бол манай их хурл дээр энэ тоо баримт мэдээллийг одоо зориуд гуйлд хутлаа ярьдаг ийм юм нилэн ийм арх гисэн шинжтэй байгаа. Тийм учраас одоо энэ дээр хоёр асуудлаар би Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнд асуулга тавьсан. Их хурлын дарга анхаарч энэнийг бас асуулгын маань их хурлаар хэлэлцэх асуудлын жагсаалтанд оруулж өгөөч л гэж хүсэж байгаа. Би өмнө нь 2 удаа асуулга тавьсан, хоёулангийн чуулганаар хэлэлцүүлж өгөөч гэсэн ороогүй юм. Тэгэхээр энэ удаа нэг оруулж өгөөч. Нэгдүгээр асуудал нь бол төсвийн доктортой байдлын тухай болон ирээдүйн сангийн тухай хуулийн хэрэгжилт тэр ямар хөө байгаа юм бэ? Энийг ингээд асуухаар одоо энэ их хурлаар худлаа юм яриад өнгөрчдөг учраас асуулга тавиад цаасаар нь автсан. Одоо хөдөлгөөн байхгүй. Одоо энийг олон нийтэд энэ олон тоонуудыг хүргэх юм байна. Ирээдүйн санг яаж алж идсэнийг одоо тэр асуулганы хариулт дээр байлээ. Тэгэхээр тэрнийг нь бол сонсгомоор байх юм. Тэгэхгүй бол алт уу худлаа яриад байгаа юм шиг ингээм яриад байдаг. Төсвийн доктортой байдлын санг гэдэг юм чинь түүхэдийн үн унсан үед нь тэрний гаргаж хэрэгэлдэг юмыг зүгээр төсвийн цоорхоо нөхдөг ийм хэрэгсэл болгосноо гэдгийг бас одоо нөгөө баримт фактууд нь бол гараад ирцэн байлээ. Тэгэхээр энэнийг ард иргэдэд хөргмээр байна. Манай ард иргэд үннийг мэдэх хэрэгтэй. Тэгэхээр энэнийг замдын шатрын дарга мань хэлцэх асуудал оруулж өгөөрөө. Хоёрдох нь агарын бохирдлыг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлсэн арга хэмжээний талаар би асуулга тавьсан. Нилээ их одоо баримт материалууд ирсэн байлаа. Тэгвэл байгаль орчны яамных нь хулхадсан байналаа. 40-50 хуудас ямар ч хэрэггүй материалыг хавсралт тулгаад явуулчих гэж ажих шигтэй. Ер нь энэ бас яам хамгийн газар их хурлын гишүүдийн тавьж байгаа асуулга энэ төрт бас дахиад зөв бодиттой баримттай тийм цаас ирүүлэх шаардлагатай. Тэгтээ яг энэ дотор бас иргэд сонсоод мэдээлэл авчихаар одоо ер нь цаашдаа энэ агаарын бохирдлыг яах гэж байгаа юм бол мэдлэн гэдэг юм уу төлөөд ингээд зарим үзүүлэлтүүд нь одоо хортой байгаа энийг үргэлжлүүлээд явах юм болов уу? Эсвэл хагас кокс руу шилжчих юм болов уу? Ер нь тэгээд энэ мэдлэн гэдгийг хэрэгсээс хойш ямар ямар одоо үзүүлэлтүүд нь сайжирсан, ямар үзүүлэлтүүд нь муужирчээд байгаа юм энийг ер нь яаж шийдэх гэж байгаа ингээд нэлээд олон асуудлууд бас тэн дээр ирүүлсэн байналаа. Асуултын асуулгын дагуу. Тэгэхээр энийг бас ингээд сонсгомоор байна. Иргэдэд сонсгомоор байна. Би энэ 10 сард л хэлсэн шүү дээ. Энэ үйл ер нь энэ юу төлж өвлчих гэж байгаа юм бол ямар ямар хортой бодис нь ялгарх юм бол арга баруул тэр ийм төлнээ, ийм ийм хортой бодис гарын шүү. Та нар минь маск зүү, тийм төрлийн маск илүү дээр шүү. Хүүхдүүдээ одоо яг зөв юм хийсэн манайхан, урдынхан байна уу, засаг байна уу. Энэ өвлийн амралтын жаахан урт болгож өгсөн. Яг ингээд агаар салхинд дараа жаахан хотын утас холдуулах арга хэмжээ хэмжээгээд авсан. Тэгэхээр энэ нэг зарчмал ер нь сонирн болчиход байна. Би энэ их хурал дээр ард иргэдийг мэдээлжүүлэх гэдэг юм бол номер нэг асуудал байх хэвээр. Мэдээж хэрэг бидний хийж байгаа авч хэлж хэрэгжүүлж байгаа арга хэмжээ 100% төгс төгөлдөр бас хараахан болж чадахгүй тийм тохиолдлууд бол зөндөө гардаг. Тийм учраас ийм одоо хор уршиг хүргэж магадгүй шүү. Инээс хүүхдүүдээ өөрснийг бусдынхаа гэр бүлээ ингэж одоо хамгаалаараа гэдэг ийм л юм их хурл дээр л ярьж хэлж сэрэмжүүлж явах хэрэгтэй. Замд шатар дарга та миний хилээд байгаа төсвийн доктортой байдлын тухай болон ирээдүйн сангийн тухай хуулийн хэрэгжилтийн талаарх засгийн газраас надад ирүүлсэн асуулгын хариу мөн түүнчлэн агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлсэн арга хэмжээний талаарх асуулгын хариуг улсын хурлаар хэлэлцэх асуудалд оруулж өгнө. Баярлалаа.